Улсын их хурлын дарга ирэх юм шүү дээ. Монгол Улсын засгийн газраас Улсын их хурлд 2016 оны 12 дугаар сарын 28-ны өдөр өргөн мэдүүлсэн хог аяллийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг Улсын их хурл 2017 оны 5 дугаар сарын 5-ны өдрийн чуулганы нэгдсэн хурлаанаараа хэлцэж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр байгаль орчин хүнстэй аж ахуйн байнгын оронд шилжүүлсэн билээ. Байгаль орчин хүнстэй аж ахуйн байнгын ороо 2017 оны 5 дугаар сарын 9-ний өдрийн хурлаанаараа дээрх хуулийн төслүүд эцсийн хэлэлцүүлгийг хийж нэгдсэн хурлааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан сануудыг төслүүдэд нэмж тусахын төслийн эцсийн хувилбарын төсөл болон эцсийн хэлэлцүүлэгт бэлгэсэн тухай танилцуулгыг нэгдсэн хурлаанд оруулж байна. Санд хураад шийдүүлсэн дараах асуудлыг төсөл тусглалаа. Үүнд төслийн 2 дугаар бүлэг тухайн салбарын үйл ажиллагааны мэрэгжлийн онцлогтой холбоотойгоор хог аяллын менежментийг хэрэгжүүлэх журам босруулах, хог аяллын норматив хэмжээг тогтоох, мэдээллийн сан бүрдүүлэх, үн тарифыг тогтоох, санхүүжүүлэх, заавар аргачлал батлах эрхийг төрийн захиргааны зарим байгууллага тусгайлан зааж өгсөн болон бусад хуулийн төмжтэй нийцүүлсэн өөрчлөлтүүдийг хийлээ. Хог хаягдлын чиглэлээр үйлчилгээ явуулах этгээдэд газар эзэмшүүлэх ашиглуулгатай холбоотой зохицуулалтыг газрын тухайн хуультай нийцүүлэн нэгтгэж нэг заалт болгон төслийн 6 дугаар бүлэгт нэмж тусгасан. Хог хаягдлын үйлчилгээний хураамж төлбөр төлөх асуудлыг иргэний хуулийн гэрээний заалтаа уйлдуулж томьёолсон. Хог хаягдлыг ангилах, дахин босруулах, сэргээн ашиглах, устгах үйлчилгээнд ашиглах техник тоног төхөөрөмж, материал, сэлбэг хэрэгслийн шахсалтыг батлах тухай асуудал нь татварын бие даасан хуулиараа зохицуулах харилцаа тул төслөөс алссан. Тендерт оролцогч нь дахин босруулсан, сэргээн ашигласан түүхий бүтээгдэхүүнийг санал болгосон бол түүнд давуу эрх олохоор заасан төрийн болон оромтгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчилгээ худалдаа авах тухай хуулиар зохицуулах харилцаа тул хассан. Төслийн үг хэллэг нэр томьёог жигдэлж зүйл хэсэг заалтуудын дугаар ашиглалыг өөрчлөв. Хог хаягдлын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслийг чуулганы нэгдсэн хурлаанд танилцуулж батлуулах саналыг байнгын хорооны хурлаанд орсон гишүүдийн олонх дэмжлээ. Төслийн эцсийн хувилбарыг байнгын хорооны танилцуулгын хамт та бүхэнд тараасан болноо. Улсын их хурлын эрхэм гишүүдээ. Хог хаягдлын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хог хаягдлын тухай хуулийг хүчингүй болсон тооцох тухай төрийн болон оромтгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдан авах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, аж ахуйн нэгжийн урлагийн албантурын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зар сурталчилгааны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, үйлдвэрлэл технологийн паркийн эрхцүү байдлын тухай хуульд нэмэлт оруулах тухай, хиймийн хорт болон аюултай байдлын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийг хилцэн баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Төмөлөн гүшүүнд баярлалаа. Асуулттай гүшүүн байвал нэрээ өгье.